Нийслэлийн 2024 оны төсөв өчигдөр батлагдсан. За улмаараа 2024 онд хүүхдийн хэвийн өсөлт хөгжлийг дэмжих, за бие махбодын дархлааг сайжруулахар санаачилсан сүү хөтөлбөр дэмжигдэж, нийслэл дүүрэг болон эцэгийн хасрын хамгаалагч олон нийтийн оролцоо, хамтын санхүүжилтээр хэрэгжүүлэхээр 1 тэрбум төгрөгийг төсвөөс шийдгээр болсон байна. За сүү хөтөлбөр хэрэгжиж эхэлснээр хүүхдийн хэвийн өсөлт хөгжлийг дэмжих, бие махбодын дархлааг сайжруулахад чухал ач холбогдолтой юм а. Нийслэлийн 2024 оны төсөв өчигдөр батлагдсан. За үүнд гол анхаарал татах зүйл бол сургууль цэцэрлэгийн хүүхдийн хоол хүнсний хангамж, шин тэжээлийн асуудалд анхаарсан холбогдох төсвүүдийг баталсан явдлаа. За тодруулж хэлбэл 2024 оноос эхлэн сургуулийн өдний хоолны хөтөлбөр дээр нэмэгдэж, сүх хөтөлбөр дэмжигдэж, нийслэл дүүрэг болон эцэг эх асрын хамгаалагч олон нийтийн оролцоо хамтын санхүүжилт дээр хэрэгжүүлэхээр 1 тэрбум төгрөг төсвөөс шийдвэрлэх оролцоо. Нийслэл дүүрэг болон одоо эцэг их ба мөн одоо хувийн ажхуй нэгж хувийн хвшлийн хамтын ажиллагааны хүрээнд тий хамтын оролцоо хамтын санхүүжилт хамтын хяналтын хүрээнд энэ одоо хөтөлбөрийг хэрэгжүүлье гэсэн ийм зарчмыг бол ярьж байгаа. За тэгээд сургуулийн хүүхдүүдэд бол ер нь бол энэ төрөнд хэлснээр үе шаттай явна. Одоо бүх сургуулиудыг их эхний ээлжинд бол эхлүүлэх боломжгүй. Тэгэхээр бас үе шаттайгаар явуулаад цаашдаа бол бүх сургуулийн хүүхдүүдэд бол олгыг гэж байгаа. За эхний ээлжинд болохоор 7 өнөгтөө 3 өдөр сүүгээ өгөхдөө бол нэг удаагийнх нь нэг 150-аас 200 грамм байх нь зүйтэй гэж одоо стандарт болон бусад одоо шаарлаг дээр нь тулгаад ингэж шийдээд бид нар бас танилцуулаад дэмжигдээд ингэ явсан байгаа. Дэлхийн маш олон орнд үдийн хоолны хөтөлбөртэй зэрэгцэн сүү өгөх хөтөлбөрийг хэрэгжүүлдэг байна. Тодорхой хэлбэл бүгд Наримдаг хятад ард улс 2000 оноос эхлэн орон даяар сүү хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн бол Орос улбооны улс 2005 оноос эхэлж байжээ. За тус хөтөлбөр хэрэгжиж эхэлснээр хүүхдийн хэвийн өсөлт хөгжлийг дэмжих, бие махбодын дархлааг сайжруулахад чухал ач холбогдолтой юм а. Сүү хөтөлбөрийн тухайд болохоор 7 өнөгт 3 өдөр хүүхдүүдэд сүү өгнө. Тэгэхдээ энэ 3 өдрийнхаа 1 өдрийн нийслэл дагаад, 1 өдрийн дүүргэн дагаад, 1 өдрийнх нь одоо сүүний мөнгийг эцэг их маань дагаад ингээд хамтын юм оролцоо, хамтын нөгөө санхүүжилт хяналт гэдэг нь ийм учиртай энэ зарчмаар явуулъя гэсэн ийм одоо шийдэл гарч байгаа маа. Тэгээд энэ нь өөрөө ч гэсэндээ бас хуулинд энэ холбогдох зохицуултууд нь байдаг байгаа. Мэдээж бол эхний ээлжинд тодорхой сургуулиудыг бол сонгох байх. Тэгээд сургуулаа сонгохдоо бид нар ангиар нь ч юм уу хүүхдүүдийг ялахгүй гэсэн ийм зарчмыг баримталж байгаа. Тэгээд цаашдаа болохоор нийслэлийн хэмжээнд бүх сургуулиуд те сүүг нэмэлтээр бас үдийн хоолн дээрээ нэмээд бас өгч яах нь зүйтэй гэж байгаа. Тэгээд мэдээж энэ нөгөө ахлах ангийн хүүхдүүд ч гэдэг юм уу те бага ангийн хүүхдүүд юм бас хэрэглээ ялгаатай байгаа шүү дээ. Тийм учраас 150-аас 200 байх нь зүйтэй макс ийм одоо юу стандарт хэмжээг гаргасан байгаа. Сүү хөтөлбөрийн хувьд эх 2024 оноос хэрэгжиж эхлэх юм тодруулж хэлбэл 7 өдрийн 3 өдөр 150-аас 200 грамм сүү өгөх юм а. За ингэхдээ тухайн 3 өдрийн сүү өгөлтийн цэглэх нийслэл дүүрэг эцэг их хамтын санхүүжилтээр явагдах юм а.